Д вирусын тухай одоо манай эрдэмтэд өнөөдөр та бүхэн нэлээд сайн ярилцсан. Тэгээд эмчилгээний талаар юм. Д вирусын хувьд энэ Д вирустэй хүмүүсийн дэлхийд бид нар хамгийн өндөр тархалтай 60%. Та бүхэн өөрснөө Б вирустэй гэдэг ингээд бодож байгаа бол 100 хүний 60 Б-д2 давхар халдвартай, 40 хүн нь Б-ийн дан халдвартай байна. Тэгээд бид нар ингээд доохын вирусээс айгүй их айдаг тийм ээ. Доохын тусчих дээрээ зэрэг алах ялам гэлээ гэж. Чухамдаа элэгний вирус чинь доохын вирусээс ч илүү аюултай байхгүй. Цусаар дамжих халдварын хувьд С вирус доохын вирусээс 10 дахин халдвартай. Б вирус 100 дахин илүү халдвартай. Цусаар дамжихтай. Дельта вирус магадгүй хэдэн сая дахин. Тэгэхээр одоо Б вирустэй байгаа хүмүүс маань их л анхааралтай байхгүй бол нэг мэдхэд нөгөө Д вирус авчиж байгаа байхгүй. Тэгээ Б Д вирусын хувьд бол энэ хүмүүс л биднэрт одоо энэ голд сууж байгаа Жэфри Глэн гэдэг энэ профессор байна. Станфордын сургуулийн Анагаах сургуулийн профессор, Станфордын Хепатитийн одоо Элэгний Д-ийн төвийн инженерчлэлийн төвийн захирал. Энэ хүн шинэ эмчилгээ нээгээд ингээд ажиллаж байгаа дэлхийн хамгийн шилдэг эрдэмтэн. Бид нар дэлхийн 6 тэрбум одоо 7 тэрбум хүнд Д вирусын аюулаас аврахад одоохондоо энэ хүнээс илүү юм хийж байгаа хүн байхгүй байна. Тэгээд бид нар энэ хүнийг одоо 2 дахь удаага өнгөрсөн жил нэг ганц өдөр нэг хагас талтай ирээд явсан. Одоо 2 дахь удаага ирээд бас дахиад их зам муутай болохоор өнөөдөр сая 12 цагаас буусан. 5 дахь өглөө явчихна. Гэхдээ хөөцөлдөөд одоо Монгол улсын хэмжээнд тэр нөгөө нийт 200 мянган хүн байна гэж байгаа тийм ээ. Б вирусын халдвартай. Тэрний 60% гэхээр 120 мянган хүн ингээд байгаа юм. Энэ өнөөдөр бид нар заалан магадгүй 150 150-аас 160 хүн цугласан байгаа. Тэгэхээр бид нар бол энэ хүмүүсийн өчүүхэн төдий хэсэг юм баггүй. Монгол улсад 120 мянган хүн байна. Энэ байна л да. Европын холбооны улс чинь 740 сая хүнтэй том улс тийм ээ. Хичнээн цус агуулж байгаа юм. Европын холбооны улсад 120 мянган хүн байна. 3 сая Монгол хүнтэй Монгол улсад маань 120 мянган хүн байна. За тэгээд би нэг товчтой ийм зүйл та бүхэнд хэлэх гэсэн. Тэгээ би хүмүүсээ танилцуулчих. Түрүүн профессор Гленийг танилцуулсан. Жэфри Глэн, Станфордын сургуулийн профессор. За энэ дельта вирусын чиглэлээр шинэ эмчилгээ нээгээд докторийн ажилтай холбоотой байсан. Энийгээ тэр Nature гэж одоо алдартай сэтгүүл тэрэнд хэвлүүлж байгаа. Одоо энэ судалгааны ажлаа хийж явсаар байгаа. Eiger Biopharmaceuticals гэдэг. Eiger гэдэг нь нөгөө Швейцарт байдаг өндөр уулын нэрштэй. Өөрөө Швейцарт төрсэн хүн байна. Тэрүүгээр компани нэрлээд Америкт байгаа профессорууд, Станфордын жишээлбэл профессоруудын нөгөө Google-ыг байгуулаад Larry Page Google-ийг байгуулаад явсан гэдэг шиг Станфордын сургуулийн нэг том юм бол одоо сайн тал нь бол профессоруудаа компани байгуулад ингээд цаашаа судалгаа шинжилгээ хийгээ явахыг зөвшөөрдөг. Тэгээд тэр дагууга Eiger Biopharmaceuticals гэж компани байгуулад тэр компани нь сая 3 сарын сүүлээр нөгөө Nasdaq гэдэг олон улсын зах зээл байдаг шүү дээ. Тэрэн дээр хувьцаагаа зараад хувьцаат компани болсон. Тэгээд тэр Eiger Biopharmaceuticals-ийн доктор Эдуардо Мартинс гэдэг яг юу харин одоо энэ эмийн судалгаа хөгжүүлэлтийн асуудлыг хариуцсан тэргүүнд илэрхийлэгч нь байгаа ийм хүн ирчээд байна. Тэгээд доктор Мартинс болох дээр зэрэг Gilead гэдэг нөгөө нэг Ц вирусыг хийсэн юм байгаа шүү дээ. Тэр компанид ажиллаж байсан хуучин. Тэгэхээр тэрнээсээ шилжээд ингээд орж ирж байгаа юм байна. За тэгээ миний ярих зүйл ингээд үндсэндээ дуусч байна. Тэгээд та бүхэн маань одоо эмчилгээний талаар дэлхийд одоо яг юу гарч өгнө үү? Ямар боломж нөхцөл бүрдэж байгаа энэ талаар ингээд ярих нь байна. Тэгээд энэ үйл ажиллагаа бол ард иргэдэд мэдээлэл өгөх гэж байгаа. Тийм учраас та бүхэн асуултуудаа
санаа зовгүй сайн асуугаар. Яг тэгэхээр бид нар өнөөдөр энэ чиглэлээр дэлхийд хамгийн шилдэг иргэдүүдийг аваад ирчихсэн байж байна. Энэ чиглэлээр эмчилгээнд ажиллаж байгаа дэлхийн одоо үнэхээр ганцхан одоо хамгийн том компаниг аваад ирчихсэн байж байна. Тэгээ яг нэг асуудалтай тал нь болохоор одоо жишээлбэл энэ Д вирусийн халдвар одоо Солонгост очиод таавал эмчилүүлэх гээд үзье. Сингапурт очиод ч юм. Энэ талаар мэдэхгүй. Герман жишээлбэл Д вирусын шинжилгээ хийдгүй шүү дээ. Ягаад гэвэл тэнд байхгүй байхгүй. Итали арай хөндөр байдаг байсан. Одоо байхгүй болсон. За тэгээд энэ нөгөө яг ингээд нөгөө тархалтын судлаад үзэх юм бол торгоны зам дагуул байх шүү. Одоо Пакистанд байна. Яг торгоны зам үзүүлж Итали хөвчээсэн шүү дээ, тийм. Тэгээд Солонгост бол жишээлбэл Делта вирусын шинжилгээ хийгээд инженер нь сайн мэдэхгүй. Тийм учраас Солонгос руу явсан хүмүүсийг ингээд бид нар ингээд аваад харахад ихэнх хүмүүс нь зүгээр мэдэхгүй, инженер нь мэдэхгүй Д вирусын шинжилгээ хийгээд байгаа байхгүй. Д вирусын шинжилгээ хийгээд дангаараа тэр ажилтгүй. Тийм ээ. Тэгээд Делта вирус чинь тийм согогтой вирус байгаа шүү дээ. Ганцхан Д вирустэй хүн л халддаг. Зүгээр хүн бол халдахгүй. Тийм ээ. Тэгсэн мөртлөө их халдвартай, маш их тсвэртэй. За тийм байна. Thank you for coming today. It's a real honor to be here with you, and it's great to see so many people who share an interest in hepatitis, like myself, and especially hepatitis D. I think there's more people in this room here today than there are researchers who study hepatitis D in the world. But I'm very excited to be one of those researchers because I believe we're in the process of developing some new treatments that are going to make a big difference for many people who unfortunately have this virus. We've been testing this one of these new treatments at the NIH in the United States, in Turkey, Ankara, Turkey, and now in Hanover, Germany as well. And the first results so far look very exciting. They've been published in a leading medical journal, presented at the premier conferences on liver disease in Europe and the United States. We're still in the process of more testing, but for me, as someone who's worked on this treatment for so many years, there's nothing more exciting than to have a picture on my phone of the first people in history to have their virus go negative. And I hope there's going to be many more patients like that. And one of the reasons why we're here is to see how we can also begin to hopefully include patients in this country in these early and ongoing studies at a very early stage in the process before the drug is even approved. Most companies wouldn't come to a place like this till many years after the drug has been tested and approved in the United States, and eventually it would come to here. We are thinking it's important to start and include patients where the drug is needed most, and this certainly is one of the areas of the world which is most afflicted by this virus. So I was here last year for the first time, and I was very excited to be able to come back now, and I look forward to hopefully coming many more times in the process of helping to make a big difference in curing more people with this disease. So one of the people that's going to hopefully help make this happen is my colleague, Dr. Eduardo Mартинс, and I'd like to introduce him, and then maybe both of us can answer any questions. Yeah. Well, first of all, thank you so much for being here. I thought there were going to be
only a few people, and I got here and I see this huge lecture theater, and there are no seats. So it's really a privilege and an honor. This is my first time in Mongolia, first time obviously in Ulaanbaatar. I'm very grateful to the Onom Foundation and Delivery Center for the warm reception, but more importantly, for the work that we will be doing together. Our goal is to try and bring to the market medications that hopefully will be able to address the problem of chronic hepatitis delta. The drug for hepatitis B is fine to take for the hepatitis B. Unfortunately, those types of drugs don't do anything for the D. The drug we're developing is for the D, and it is focused on the D. They can be taken together, and in several of the clinical trials we're doing now, patients receive both drugs. Яг нөгөө хепатитийн B-ийн эмийг бол ууж болохын хувьд бол болно. Тэгэхдээ хепатитийн B-ийн эсрэг учраас яг D-ийн чи эсрэг бол тийм ахтар нөлөөгөөд ах юм байхгүй. Тэгээд тэрнийг уулаа гэдээ бол одоо муудах юм бас байхгүй. Одоо яг бидний одоо ажиллаж байгаа тэр нөгөө бүтээх гээд ажиллаж байгаа энэ эмийн тухайд бол яг D-д зориулсан одоо D-ийнхаа эсрэг үйлчилгээтэй юм байгаа. Тэгэхдээ одоогор явж байгаа нөгөө клиникийн туршилтуудын дээр бол ихэвчлэн энэ хоёр эмийг цуг хэрэгжилж байгаа. B-ийн чим, D-ийн чим айллын ингээд цуг хэрэглээд явж байгаа. That's a very important question. As Jeffrey Glэн said, you can take a drug for B, and we're developing the drug for D, delta, to put on top of it. Our goal is to, as was said before, to run clinical studies in Mongolia. We want to be able to show that the drug will induce a sustained response in a meaningful number of patients, and to do that, we're running different clinical studies. One final point is testing and diagnosis, and I think your history is reflective of the lack of awareness of hepatitis delta in the world, and the increased awareness of hepatitis delta in Mongolia. So hopefully all the patients that have hepatitis B will be tested for delta as well, and hopefully we will be successful in our studies. So we'll be bringing studies here, and of course, if successful, we'll bring the drug as well. Түрүүний хэлсэн Жефригийн хариулсан дээрээс нэмээд хэлэхэд бол тэр B-ийн эмийг бол давхар хэрэглэхээр одоогийн явж байгаа клиникийн туршилтууд бол бүгдээрээ B-ийнхаа чимийг, D-ийнхаа чимийг ингээд давхар хэрэглэхээр явж байгаа. Өөр нэг зүйлийн тухайд гэх юм бол бидний хувьд одоо энэ ирсэн зорилго маань угаасаа Монголд клиникийн туршилтууд дээр одоо нөгөө олон хүмүүс хамруулад ингээд оруулах боломж нь байна уу? Клиникийн туршилтыг Монголд явуулж болох уу гэдгийг харж байгаа. Тэгээ клиникийн туршилт маань амжилттай байгаад олон хүн дээр тэр нөгөө туршилт хийж байгаа явцад тэр олон хүнд үр дүнтэй байгаад
вирус нь олон хүнд байхгүй болж байгаа ийм нэг үр дүнгээ харуулж чадах юм бол энэ маань бүртгэгдэнэ. Тэгээ ингээ энэ батлагдсны дараагаар бол мэдээж Монголд бас орж ирж ингээ зарагдаж эхэлнэ гэсэн үг юм аа. Тэгээд түрүүчийн таны хэлжсэн дээр нөгөө Сан Францискод эхлээд бета гэж онцлогдоо тэгээ явж байгаа Монголд ирээд дета гэж онцлогдсон гэдэг энэ түүх бол бас нэг талаасаа ерөнхийдөө дэлхий дээр энэ Д вирусийн талаарх ойлголт тэрүүний нөгөө мэдлэг их муу байгааг бас харуулж ийн гэж би бол бодож байна. Ягаад тэгэхээр Б вирустэй хүн болгоныг одоо Д вирусыг нь үзэхгүй байгаагаас болоод онцлогоо маань ингээд нөгөө дутуу хийгдээд явж исэн юм харагдаж байна. Монголын тухайд бол яг нөгөө Д вирус нь нэлээ их өндөр. Энүүнийга хүмүүс нь одоо эмчнэр нь илүү тийм сайн мэдж байгаа, мэдлэг нь арай илүү байгаа учраас хүмүүсээ ингээд үзээд онцлогоо маань сайжирч ийн гэсэн. Тэгэхээр миний бодож байгаагаар Монголд энэ одоо өмнө нь одоо Б вирустэйгээ онцлогдсон байж байгаа эдгээр хүмүүсээ бүгдийг нь бас Д вирусын онцлогоонд хамруулад энэ онцлогоог нь улам сайжруулсаа гэж болоод хүсэж байна. That's again another very good question. Yeah. Yes. In the studies that we are running right now in Turkey, we're testing the combination. So testing both drugs together and also testing sequential use. Interferon does have a role in hepatitis delta, and we are also developing a new interferon that has less side effects and hopefully will help our efforts to provide cure to patients with hepatitis delta. Их сайн чухал асуулт байна. Одоо бидний явуулж байгаа клиникийн туршилтан дээр бол яг одоо нөгөө интерфероныг хэрэглэжээ дараагаар нь одоо энэ туршигдж байгаа нөгөө эмига хэрэглэх юм нөгөө дараалсан хэрэглээ бас тэрнээс гадна тэр хоёрыг яг цуг хэрэглэх нэг дор одоо хэрэглээд явах ийм зүйлүүдийг бол туршаад явж байгаа. Интерфероны тухайд бол хепатитын Д вирустэй хүмүүс нөгөө эмчилгээнд бас л одоо их чухал үүрэгтэй гэж бид нар бол үзэж байгаа. Түүнээс гадна бид нар одоо өөр одоо төрлийн бас интерферон дээр ажиллаж байгаа. Тэр интерферон бол одоо нөгөө хэрэглэж байгаа пег интерфероны бодвол бас гарч нөлөө нарай бага. Тэгээд үр дүн нарай илүү их байх юм интерферон дээр бас ажиллаж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол одоо энэ нөгөө эмчилгээнүүд маань хамтдаа байд юм уу аль эсвэл ингэж дараалсан байдлаар байд юм уу Д вирустэй хүмүүсийг одоо бүрэн эмчлэх ийм боломжууд гарч ирнэ хаа гэж найдаж байгаа. Another good question. I'm not sure I have the best answer. There have been studies looking at 2 years and longer, and there is a report of 10 years of interferon. One of the things that we do see is the comment that you made, that the virus comes down, and in many patients it comes back up once therapy is stopped. And this is one of the reasons why we're looking at combination therapy to see if by using a drug that acts directly on the mechanisms involved in the viral replication and the drug that will work with the patient in improving their immune response to the virus, we can reduce this post-treatment relapse. Бас их чухал асуулт байна. Гэхдээ яг энэ асуултанд бол одоо би хамгийн сайн хариулт өгч чадна гэж бол сайн итгэхгүй байна. Ягаад тэгэхээр бол энэ нөгөө эмчилгээ хийлгээд тэгээд ингээ вирус нь дахиад гараад ирэх явдал бол маш их өргөн тохиолддог. Зарим нэгэн судалгаануудын харуулж байгаагаар бол 2 жил тэрнээс илүү бүр одоо зарим мэдээгээр бол бүр 10 жил ингээд пег интерфероныг хийлгэсэн хүмүүс байдаг.
Тийм ч учраас яг одоо бидний ажиллаж байгаа нөгөө тактик болохоор юу байна вэ гэхээр энэ хоёр ямиг хоёулангийн нөгөө хойлж хэрэглэх энэ хоёр нь юу гэж нөхөр нөгөө нэг юм нь болохоор яг тэр Д вирусийнхаа эсрэг үйлчилгээтэй тэр вирусын одоо нөгөө өвчтөг процессыг нь зогсоох ийм үйлчилгээтэй нөгөө интерфероны төрлийн юм маань болохоор өвчтний дархлаатай нь ажиллаад дархлааг нь нөгөө сайжруулад тэрнийхээ хэрээр нөгөө хоёр талаас нь зэрэг атак хийж иж нөгөө юугаа вирусээ дарж авах гэсэн ийм тактиктайгаар бол одоо судалгаанууд явж байгаа. There is data to show that in patients who clear their virus, so it goes negative on interferon, even if it comes back later, they still have a better long-term outcome than patients who don't go negative. So there's already a benefit to going negative from that treatment. Тэгээд сая хариултан дээр нэмээд хэлэх нэг юм нь бол тэр нөгөө Д вирус ямар ч байсан пегинтерферон эмчилгээ хийлгээд ингээд эхний удаа вирус нь тоологдохгүй болж байгаа ийм хүмүүс бол тэр нөгөө вирусийн эмчилгээ хийлгээгүй вирус тоологдоод явж байгаа ийм хүмүүстэй харьцуулахад нөгөө холын хугацааных нь үр дүн нь бол сайн байдаг. Тэр хүмүүс нөгөө хүндрэлүүд нь арай бага гардаг гэсэн ийм бас судалгаанууд байдаг. I wish there were patients like this in other countries as well. It would make my life easier. Our goal is to start as early as possible. What it takes to run a clinical trial is there are a number of steps that we have to take because, of course, patient safety is paramount. We have to make sure that we're testing a drug that we believe works, but we're also testing a drug that is safe for the patients. So there are a number of things that we put together, documents and all that, and the data from our other trials. Should take a few months to get things going, and then after that, in any clinical trial, we don't treat everybody, as in with any stage of the disease. We have to be selective because we have to be able to understand the results and then extrapolate to a larger population to be able to bring the drug out. Бүх газрын өвчтнүүд одоо ийм хүлээж авах ийм их сайн хүлээж авдаг гэсэн бол миний ажил илүү амархан байх байлаа. Гэхдээ энэ клиникийн туршилт хийн гэдэг маань бас нэлээд олон ийм нөгөө шат дараалыг оруулсан байдаг. Энэ нь яагаад вэ гэхээр хамгийн түрүүнд бол бидний хамгийн чухал юм бол өвчтний аюулгүй байдал байх ёстой. Тэгээд тэр нөгөө клиникийн туршилт хийж байгаа юм маань бид нар хамгийн түрүүнд тэр өвчтөнд ямар нэгэн хор нөлөө байхгүй гэдгээ хамгийн түрүүнд одоо маш сайн бэлэн болгосны дараагаар хийж эхэлдэг. Тэгээ яг хөө тэр одоо бол Монголд бол яаж явах вэ гэхээр бид нар хамгийн түрүүнд нөгөө бусад газар хийсэн туршилтуудаа нэгтгэхэд тэрүүний дүнг харж агаад одоо тэрнээс хамгийн одоо боломжтой сайн нь юу байгаа вэ тэрүүнгээрээ ингээд явна гэсэн үг. Тэгээд мэдээж нөгөө энэ бүх явцыг нөгөө сайн одоо зөв сайн хийхийн тулд бүх юмнууд маань одоо нэг дор одоо бэлэн болсон сайн одоо бэлтгэгдсэн байх хэрэгтэй. Тийм болохоор нэг иймэрхүү клиникийн туршилтыг хийхэд бол нэг дор хаяад хэдэн сарын хугацаа орно гэж бодож байгаа. Хугацаа орох юм. Тэгээд өөр нэг юм нь бол ерөөсөө ийм клиникийн туршилтын үед бүх хүнийг бас оруулаад ингээд эмчилдэггүй. Яагаад вэ гэхлээр зэрэг клиникийн туршилтын үед оруулж байгаа хүмүүсээ нэлээд сайн сонгож оруулсны дараагаар энэ юм маань яг ямар хүмүүст яг ямар хэмжээний үр дүнтэй ямар өөрчлөлт оруулж ийн гэдгийг нөгөө нэг тэр клиникийн туршилтаас маш сайн гаргаж авах ёстой учраас хүн болгоныг одоо клиникийн туршилтын үед бол оруулаад бүгдийг нь эмчлээд байна гэсэн үг бас биш юм аа. Good point. Tenofovir is a very safe drug. Works extremely well for hepatitis B,
And with regards to tenofovir, you should follow your doctor's advice. Tenofovir-ийн тухайд бол тэр нөгөө хепатит Б-гийн эсрэг бол маш сайн юм байгаа. Тэгээ tenofovir-ийн тухайд нөгөө талаасаа бол тэр маш их аюулгүй юм. Тийм болохоор та tenofovir-ийн хувьд бол эмчийнхаа зааврыг дагаад ингээд нөгөө хөгжлүүлээд явах зүйтэй юм а гэж үзэж байна. Одоо нөгөө жоохон орчуулахгүй бол зарим нь мартчихад байгаа байхгүй. So the new interferon that we are developing is a drug that we only now could get it. It was developed for hepatitis C. Now we're developing it for hepatitis delta. All the patients in the clinical study that we'll be initiating in a couple of months will be taking tenofovir as well. So the two can be combined, and we expect to see responses, and we expect, based on the data that exists, to continue to see fewer side effects. Hopefully, we'll also be able to bring this one either in clinical trials or as an approved drug. Тэгээд tenofovir-ийн тухайд бол лампта болохоор өмнө нь бол Ц вирүсийн эсрэг туршигдчихсэн юм байгаа. Одоо нэг хэдэн сарын дараагаар бол бид нэр Д вирустэй өвчтнүүд дээрээ хэрэглээд нөгөө клиникийн туршилтан дээрээ хэрэглээд эхэлнэ. Ингэхдээ бол tenofovir-тэй цуг хэрэглэхээр ингэж цуг хэрэглэхээр байгаа. Тэгээд энд бол нөгөө үр дүн нь бас ингээ сайн харагдаад тэгээд бас гарч нөлөөнүүд нь илүү бага байна гэсэн ийм яг одоо байж байгаа судалгааны нөгөө үр дүнгуудыг харахаар ийм байхаар байна гэсэн нөгөө төлөв байдалтай байгаа. Тэгээ Монголд орж ирэхдээ эсвэл одоо клиникийн туршилт хэлбэрээр юм уу аль эсвэл бүр одоо батлагдсан ийм хэлбэрээр орж ирэх ийм энэ хоёр айл нэгээр нь орж ирнэ хаа гэж бодож байна. So right now, the oral drug, the one that works directly on the delta, lonafarnib, is being tested in 4 different clinical trials, either ongoing or completed in over 100 patients. Тэр нөгөө ярьж байгаа шууд ууж хэрэгэлдэг эмийн тухайд бол нийтдээ бол 4 клиникийн туршилт явагдаж байгаа буюу дууссан ийм клиникийн туршилтууд байгаа. Энэ дээр бол 100 гаруй хүн туршилтанд орсон ийм байдалтай явж байгаа. The new interferon will start the study anytime now, and the studies are starting in a smaller size and then will increase. From a development perspective, and I think you may have asked that question as well, we are in what is called phase 2, which is basically identifying the best dose and duration of the therapy to try and provide the best benefit. Нөгөө тарьдаг буюу интерфероныхын тухайд бол одоо ингээд очихгүй клиникийн туршилтууд нь бол эхлэх гээд явж байгаа. Тэгээ ерөнхийдөө энэ клиникийн туршилтууд яаж явдаг нөгөө явцын талаар бас асуух шиг болсон. Энэ дээр бол одоо бид нар бол явж байгаа үе маань клиникийн туршилтын 2 дугаар үе гэдэгтэй явж байгаа. Энэ 2 дугаар үе гэдэг нь бол ерөнхийдөө бол яг ямар дозоор ямар тунгаар нөгөө өвчтөнд өгөөд тэр тунгаасаа хамгийн өндөр үр дүнг яаж авч болохоор байна уу гэдгээ ингээд нөгөө тохируулж авдаг ийм үе байна. So I'll just address the new interferon that we're working on. The first study in Delta is about to start, so I don't know the response rate. It will take a year in the study, and then 6 months, a year of injections, and 6 months of follow-up for us to learn about that. Хамгийн эхлээд би нөгөө сая ярьж байгаа интерфероны тухайд хариулъя. Тэгээд одоо энэ интерферон бол яг одоо туршилтууд нь явагдаагүй, одоо явагдах гэж байгаа. Тэгэхээр яг туршилтын хугацаа бол 1 жил болно. Тэгээд тэрнээс дараагаар дахиад 6 сар нөгөө туршилтанд орсон хүмүүсээ ингээд нөгөө дагаж яваад яг тэр тоонууд бол гарч ирэхээр байгаа. In terms of the numbers for the new drugs, it's too early to say.
by the end of this year, we should have more patients finishing treatment, so we'll have those numbers. Нөгөө лонафорны буюу тэр шинэ яригдж байгаа эмийн тухайд бол яг одоо энэ жилийн төгсгөл гэхэд илүү сайн тодорхой тоонууд гарна. Яг одоогоор бол нөгөө туршилтууд маань явж байгаа учраас яг сүүлийн тоог бол хэлж мэдгүй энэ жилийн сүүл гэхэд гарна. What I can say is that the ongoing study data that was recently presented shows that in several different dosing groups there were patients that were going negative on treatment, but the numbers are small, so we just need more patients to know for sure. But those are treatment regimens that are all oral and don't even need interferon. There are also regimens that combine interferon with lonafarnib, and they all look promising at present. Яг одоо сүүлийн тоонуудыг бол яг хэлж одоо яг нэг явж байгаа туршилтуудын саяхан танилцуулагдсан тоонуудыг харахад бол нэлээд олон хүн одоо бас нөгөө вирусийн тоологдохгүй болж байгаа. Тэрнээс гадна бол одоо байж байгаатай харьцуулахад илүү одоо үр дүнтэй тийм нөгөө ихтгэл төрүүлэхээр ийм харагдаж байгаа. Энэ нь болохоор нөгөө янз янзын ийм нөгөө одоо интерферонтой хэрэглэсэн, интерферонгүй хэрэглэсэн нэлээд олон ийм комбинацууд бас байгаа. The common part is that they're all looking at hepatitis delta, but they are basically looking at different ways to take the drug, dose, duration, number of times a day. So the idea is one study will complement each other so we get a better understanding of how to give the drug. Тэр ярьж байгаа одоо явж байгаа гурван судалгаа нь бол хоорондоо ижилхэн биш. Яг ижилхэн юм нь юу гэхээр бүгдээрээ л бол одоо Д вирусыг нөгөө устгах эмчлэх талаар хийгдэж байгаа. Тэгэхдээ тэр одоо ямар эмтэй хавсарч хэрэглэх үү, хэдэн удаа нөгөө өдөрт хэдэн удаа уух уу, ямар тунгаар уух уу гэх зэрэг нь бол одоо бүгдээрээ хоорондоо өөр байгаа. Тэгээ энэ гурван судалгааны нөгөө тэр гурван судалгаа бүгдээрээ нийлж байгаа. Одоо аль нь илүү сайн байх нь, аль нөгөө тунгаар яаж хэрэглэх нь илүү сайн байх нь гэдгийг гаргах хэрэгтэй. First of all, I'm sorry to hear about your son. As Dr. Martins mentioned, each trial has specific criteria. For Delta, many people have cirrhosis already by the time they come to treatment. So many patients in our trials do have cirrhosis, and we need to develop drugs that work for those people as well. Таны хүүгийн тухайд одоо ийм мэдээ сонсож байгаа одоо их харамсалтай байна. Тэгээд ерөнхийдөө энэ хепатитийн Д вирустэй хүмүүс бол эмчилгээнд орохоор ирэх үедээ аль хэдийн одоо циррозтой болчихсон нэлээд хүндэрч гисэн байдаг их олонхон тохиолдолд бол одоо манай клиникийн trial-д орж байгаа хүмүүс бас зарим нь бол одоо ийм циррозтой хүмүүс бас ороод явж байгаа. Тэгээд бас нөгөөтэйгөр бол бид нэр яхаарахгүй энэ хүмүүст зориулж одоо тэр имээ улам илүү нөгөө боловсронгуй болгох шаардлагатай гэж харж байгаа. Some data from tenofovir. The answer to the question of fatty liver disease happening elsewhere, it is a very big problem in the United States, and more patients are having liver transplants for fatty liver disease than ever, and it will become the #1 indication for transplant. And I'll make the other comment.
Түрүүчийн тэр нөгөө элэгний өөхлөлттэй өвчний тухайд бол Америкт ихт бол энэ одоо хамгийн элэг шилжүүлэн суулгах шалтгаануудын хамгийн том нь байгаа. Энэ тэгээд цаашдаа бол уламж их өсгөөр ингэж харагдаж байгаа. And one important thing to notice is there is a spectrum of the disease. Not everybody that has fat in the liver will have hepatitis due to fat. So there is a difference. Fatty liver disease basically means fat accumulating in the liver. Some of those patients will develop hepatitis due to that fat. Тэгээд нөгөө элэгний өөхлөлтийн өвчин гэдэг хэлж байгааг бас зөв ойлгох хэрэгтэй. Илгэндээ өөхтэй хүн болгон бас элэгний өөхлөлтийн холбоотой элэгний өвчлөл буюу нөгөө элэгний өрөвсөл үүсдэггүй. Зарим нь бол зарим хүмүүс нь тэр нөгөө элгэндээ өөхтэй байгаа хүмүүсээс зарим нь цаашгаа энэ элэгний өөхчлөлт нөгөө их хуримтлагдсанаас болоод элгэнд нь өрөвсөл үүсээд ингээд энэ өвчин үүсч болно. Тэгэхээр зарим хүнд нь бол энэ өвчин бол бас үүсгүй элэг нь өөхтэй хэрнээ ингээд бас байж болох тийм нөгөө нэлээд ялгаатай. Тэгэхээр энүүнийг бол бас ялгаж ойлгох хэрэгтэй байна. Yeah, and in relation to hepatitis B and fat in the liver, we did a study and looked at patients that were receiving tenofovir and to see if their liver tests improved. And we found that the majority of the patients that did not improve had fatty liver. The final comment is with regards to diet. I can't say I'm an expert in Mongolian diet, but what I can say is avoid McDonald's. The diet from the United States, good for you. The diet, fast food is one of the major problems leading to fatty liver. Тэгээд тэр нөгөө хепатит Б-тэй хүний тухайд дахиад нөгөө элгийн өөхлөлттэй байх ийм тохиолдолд ямар ах вэ гэдэг дээр хариулъя. Тэр нь болохоор одоо бид нар өмнө нь бол бас ингэж судалгаа хийж үзчихсэн. Хепатитын Б-ийн халдвартай тэгээд тинопавир ууж байгаа эдгээр хүмүүс дотор нөгөө элгэн өөхлөлттэй хүмүүс нь бол тэр нөгөө им уугаад үр дүн нь одоо тийм сайн гарахгүй байх нь бол илүү их ингэж харагдчихсэн. Юуны тухайд бол нөгөө хоолны дэглэмийн тухайд би өөрөө одоо Монгол хоолыг яг сайн мэдхгүй учраас бол яг ингээд сайн хэлж чадахгүй байна. Гэхдээ хэлж чадах юм бол ямар ч байсан McDonald's аль болохоор бага итгэн дээр гэж үзэж байна. Тэгээ яг нөгөө Монголд ганцхан байдаг гэхэлэр тийм байгаа нэг сайн хэрэг. Тэгээд аль болохоор тийм нөгөө одоо муу хоол тиймэрхүү мэдхгүй одоо нөгөө илүү их тэр хоолноос татгалцж байгаа нь бол зүйтэй гэж үзэж байгаа юм. And I just want to emphasize that fat in the liver per se is we don't think necessarily is so bad. It's when there's fat plus inflammation that we call NASH. That is where there's more severe disease. Тэр элгэнд байж байгаа зүгээр элэг өөхтэй байх тэгээд тэр бол бас яг одоо тийм их асуудал бас биш. Элэг өөхтэй байгаа дээрэс нь нэмээд өрөвсөлттэй байгаа тохиолдолд энүүнийг бол яг нэг анагаахын хэлээр бол архины бус гаралтай элэгний өөхлөлтийн өвчин гэдэг ингээд тусдаа өвчин болгож авч үзээд тэр нь бол илүү их нөгөө явандаа элэгний өвчний хүндрэл үүсгэх юм нөгөө буруу нөлөөтэй байдаг гэж үздэг. But fortunately, there are a lot of companies that are working on new treatments for NASH, including my lab at Stanford, and I think we will have treatments someday for that as well. Нөгөө талаасаа ол сайн нь бол одоо тэр архины бус гаралтай элэгний өөхлөлтийн өвчний тухайд бол зөндөө олон одоо компаниуд, эмийн компаниуд энэ дээр бол ажиллаж байгаа. Энд бол манай Станфордын одоо миний лаборатори ч гэсэн одоо энэ дээр бас ажиллаж байгаа. Тэгэхээр явандаа бол ямар ч байсан энэ дээр бас ийм эмчилгээ гарна гэж бодож байгаа. Why does someone get fatty liver is a question that there is a lot of study going on. Diet is the most important factor. In the United States, it's very clear that the obesity epidemic has been running in parallel
with more sugar on the food, larger portions of food, more fast foods such as McDonald's? Ягаад нөгөө хүний элэг өөхөлтөг тал дээр бол ерөөсөө л хамгийн түрүүний хамгийн гол юм нь бол идж байгаа хоолтой хамаатай. Америкт гэхэд бол энэ нөгөө элэгний өөхлөлт яг хүмүүсийн тэр хоолтой одоо хүмүүсийн нөгөө их тарган болж байгаатай энэнтэй бол яг ингээд нөгөө зэрэгцээд явж байгаа. Хооллолтын тухайд одоо илүү их нөгөө сахартай зүйлээд илүү их нөгөө их хэмжээний хоол идэх. Тэгээд Америкт бол илүү их нөгөө McDonald's буюу тэр түргэн хоолыг бас их хэмжээгээр идэх зэрэгээс болж илүү их нөгөө өсөж явж байгаа. So one thing we see with B and D is that the viruses compete with each other, and oftentimes D wins, so D is very high, and it suppresses B on its own, even without the drug. B, D хоёрын B вирус, D вирус хоёр ингээд хоёулаа цогтой байгаа тохиолдолд хамгийн их ажиглагддаг юм юу нэ гэхээр энэ нөгөө хоёр вирус маань хоорондоо нэлээ одоо ингээд тэмцэлтэй. Тэгээд нэг вирус нь арай илүү өндөр их төвчлөлтэй, нөгөөх нь бол бага байдаг. Тэгээ хамгийн их өргөн тохиолддог нь юу гэхээр B вирусийн төвчлөл нь бүр им угаагүй байхад зөвхөн нөгөө D-гээсээ D-д дарангуйлагдаад ингээд B вирусийн төвчлөл нь бага, D вирус нь илүү их өндөр байх нь бол хамгийн их тохиолддог. Both tenofovir and entecavir are very safe drugs, and they both tend to do a good job at suppressing B, whether delta is there or not. And if your doctor thinks there's a reason to make the switch, I would think that's fine. There may be some things we don't fully understand that might make one work better than the other. Тэгээд нөгөө юуны хувьд бол tenofovir эсвэл тэр entecavir гэдэг хоёр эмийн тухайд бол аль аль нь бол B-ийн эсрэг өндөр үр дүнтэй ийм эмүүд байгаа. Гэхдээ энэ B болоо D вирус хоёр цуг байж хахад яг одоо ямар үйлчлэгээ те одоо яг аль нь илүү сайн үйлчлэхийг бол яг тийм сайн ойлгосон юм бол байхгүй. Тэгээ хэрвээ эмч чинь танд нөгөө entecavir руугаа сойл гэдэг ингээд зөвлөж байгаа бол тэр эмчид бас нөгөө тэгж солих шалтгаанууд байгаа болохоор ингээд зөвлөж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол энийг бол одоо бүр илүү сайн ойлгож мэддэг юм бас байхгүй байгаа. I think from what you're describing, it looks like you had an acute hepatitis, so probably delta on top of the B. And this being the case, one would not expect tenofovir to change that very high level of liver enzymes fast at all, especially if it's being due to the delta. Таны ярьж байгаа сонсоход бол яг эхлээд бета явж байгаад тэгээд дараагаар нь D-ийн халдвар аваад тэгээд тэр болохоор нөгөө хурцаар бета-гийн халдвар маань яваад тэгээд тэр өвчин нөгөө алаадсаа тийм их өндөр байдалтай ингэж өвдсөн байхаар харагдаж байна. So the important thing is to continue, in observation, continue to see how the hepatitis B is behaving, how the hepatitis delta is behaving. And the decision on whether or not continuing tenofovir will be based on a number of factors, but in particular how the hepatitis B virus is behaving. Is there a lot of it? Is there very little of it? So those are the important factors to look into. Oh yes, and the other thing is 1,000 milligrams a day of tenofovir. Ribavirin. Okay, ribavirin, sorry. Yeah, ribavirin was tested
for both hepatitis B and hepatitis delta, and it has not shown to work in either disease. And actually increase jaundice. Ribavirin does cause the red blood cells to burst, and that can cause jaundice as well. Одоо л тэгээ хамгийн чухал нь бол B вирус, D вирусын нөгөө идэвхжил нь хэр зэрэг байна гэдгийг нь бол сайн ингээд хянаад явах хэрэгтэй. Тэгээд эдгээрээсээ хамаарж агаад чиний хуваарийг үргэлжлүүлээд хэрэглэх үү, эсвэл одоо зогсоох уу гэдэг шийдвэрийг бол гаргах хэрэгтэй. Тэрнээс гадна бол нөгөө B вирусынхаа бусад үзүүлэлтийг нь харж агаад ингээд цааш нь үргэлжлүүлэх үү, хэр зэрэг удаа үргэлжлүүлэх үү гэдэг энэ нөгөө бусад шийдвэрүүд нь бол гарах хэрэгтэй. Ribavirin-ыг хэрэглэсэн гэж ярьсан. Тэр тухайд бол Ribavirin-ыг өмнө нь B болоо D вирус тус ингээд бүгдэн дээр нь бол одоо туршилт хийж үзсэн. Энэгээр бол D вирус ямар ч одоо аль вируст нь бол ямар ч үр дүнгүй гэсэн ийм судалгааны үр дүн байдаг. Нөгөөтэйгөр болохоор Ribavirin-ыг удаан хэрэглэх юм бол энэ нь өөрөө нөгөө Ribavirin маань өөрөө цусны улаан эсийг задалдаг учраас тэрнээсээ болоод шарыг улам нэмэгдүүлэх, тэгээд цус багтуулах гэх мэтийн нөгөө гаж нөлөөнүүдтэй байгаа. It's a very, very good question. I think from what I've seen today, the answer is yes. The physicians here have seen more hepatitis delta than many physicians around the world. Өнөөдөр миний харсан зүйлүүдээс харахад бол Монголд одоо клиникийн туршилт хийх бүрэн боломжтой гэж үзэж байна. Ягаад гэвэл эмчнэр нь бол жохондоо дэлхийн өөр газруудаас илүү олон одоо ийм хепатитийн B-ийн халдвартай өвчтнүүдийг үзсэн илүү их туршлагатай гэж үзэж байна. And from a legal perspective, we tend to call it in the pharmaceutical industry regulatory perspective. We have to submit a number of documents to the Ministry of Health and some other health authorities in Mongolia to demonstrate that the clinical trial that we plan to run is adequate, is going to show a benefit, as in not in the effect, but a potential benefit to the patients and low safety risk. Яг хууль дүрмийн тухайд бол одоо Монголд ихэнх эмийн компаниуд бол энэнийг одоо эрүүл мэндийн яам тэгээ бусад нөгөө холбогдох эрүүл мэндийн байгууллагуудад нэлээд олон одоо бичиг баримтыг өгчээ зөвшөөрлөлтөд авдаг. Тэгээд энүүний гол зорилго нь бол юу харуулах байдаг вэ гэхээр өвчтөнд тэр ашигтай тэгсэн хэрнээсээ одоо ганц нөлөө тэр бусад хор нөлөө нь илүү их бага байх ийм байгаа гэдгээ илүү одоо сайн харуулж чадчихэж л энэ зүйлүүд маань бол цаашаа явах хэрэгтэй. So one final comment on that is setting up a clinical trial requires an enormous amount of work, putting again a protocol, a lot of documents together, getting the drug to the clinic, to the patients. The good thing is we've been doing this for quite some time, and with the help from the experts here in Mongolia, we believe we can make things move relatively fast. Клиникийн туршилт явуулна гэдэг бол өөрөө бас айгүйх их хэмжээний ажил ордог. Энэ зөндөө олон одоо баримт бичгүүдийг бэлдэж одоо тэр юмнуудыг бүрэн бэлэн байлгахын тулд нэлээд их ажил ордог. Тэгэхдээ Монголд байгаа мэргэжлийн хүмүүстэй хамтарч ажиллаад энийг одоо бас хийх боломжтой гэж үзэж байгаа. Бидний хувьд бол энэ ажлыг бас маш их удаан хугацаагаар хийж байгаа учраас тэр туршлага нь байгаа. Тэгээ Монголын мэргэжлүүдтэй хамтраад хийх одоо бүрэн боломжтой гэж үзэж байгаа.
The studies have started quite a few years ago. The first publication was in 2014. Right now, there are Germany, Turkey, and there are 3 studies ongoing that we will have data presented at the liver meeting, ASLD, in November of this year. So that's when we'll know what those studies will show. Эхний нөгөө туршилтын үр дүнгууд бол 2014 онд сэтгүүлүүдэд хэвлэгдсэн байгаа. Одоо бол яг 3 газар туршилт явагдаж байгаа. Тэр нь болохоор Америкийн Нэгдсэн Улс, Турк, тэгээд Германд ингээ 3 газар явагдаж байгаа. Эдгээр туршилтуудын үр дүн бол энэ жилийн 11 сард болох Америкийн Элэгний эмчнэрийн хурлын үеэр танилцуулагдахаар байгаа. Тэгээд тэр үр дүнгууд яг ямар гарсан нь бол тэр үед мэдэж байна. The side effects are mostly related to the gastrointestinal tract, in particular diarrhea. What we're doing now is we're using much lower doses in combination with another drug called ritonavir, and by doing that we have been more successful in managing the side effects but maintaining the efficacy. And then I'll comment on the cirrhosis. He also shows about the risk of would it get? Юуны гач нөлөөний тухайд бол хамгийн өргөн тохиолдож байгаа гач нөлөө нь бол нөгөө гидс гүйлгэх ерөнхийдөө энэ ходоод хол усруулах завтай холбоотой ийм гач нөлөөнүүд байгаа. Тэгээд тэр гач нөлөөг одоо бол бид нөгөө хэрэгжилж байгаа юм а ritonavir гэдэг өөр эмтэй ингээд хавсраад хэрэглэхээр зэрэг энэ гач нөлөөнүүд нь бол илүү их буурж байгаа. Ерөнхийдөө бол гач нөлөө эмийнхаа дозыг буулгаад гач нөлөөгөө буулгаад тэгсэн хэрнээсээ нөгөө эмийнхаа үр дүнг бол ингэж хадгалж чадхаар үр дүнг одоо ижлэгийн хэмжээнд байж чадхаар иймэрхүү байдалтай одоогийн туршилтууд л явж байгаа. With regards to cirrhosis, we do have patients with cirrhosis in our studies. There are some criteria that have to be followed. And finally, with regards to HCC reduction of risk, we need to follow up patients that successfully respond for a much longer period of time to see if we can impact that. It takes a few years, at least 5 years, to know if we are going to have an impact on HCC or not. Циррозтой хүмүүсийн тухайд одоо явж байгаа клиникийн туршилтан дээр бол циррозтой хүмүүс бас ороод явж байгаа. Яг хоо энэ нь бол нөгөө нэлээд олон тийм шалгууруудыг бас ингээд аваад тэгээд ороод явж байгаа. Түрүүн бас нөгөө хавдрын эрсдэл нөгөө нэмэгдэхгүй болох уу гэдгийг бол асууж исэн. Энэнийг бол одоохондоо ингээд хариулж чадахгүй. Ягаад тэгэхээр энэ нь нэлээд олон жил хамгийн багадаа гэхэд 5 жил тэр эмийн үйлчлэгээ сайтай байсан хүмүүсийг дагаж судлаад тэр хүмүүст нөгөө хавдар гарч байгаа байдлыг судалж ийж эхний үр дүнгууд гарч эхлэх учраас одоохондоо бол яг хэлэх тоо алга байна. Where can I get more information about the clinical trials that you are running and about the drug? Okay, so with regards to interferon first, the interferons have a number of adverse effects. The interferon that we're testing, the positive aspect of it is that the receptors, like the power plug where the interferon binds, are mostly in the liver. So you're going to have an interferon that works where it's needed, but not where it's not needed. Most patients will have, they will feel like they have a flu, so they may have muscle pains, perhaps some fever, that sensation that you're not feeling very well. The good thing is, with the interferon that we're testing, previous studies have demonstrated that the incidence is much, much lower. So, and then I'll talk about that.
Интерфероны тухайд бол нөгөө одоо яг хэрэгжилж байгаа интерферон бол нөгөө бид бүхэл одоо бүх бид үйлчлдэг. Тийм болохоор зэрэг нэлээд олон гаж нөлөөнүүдийг өгдөг. Энд нь бол тийм ханаад хүрчихсэн юм шиг болох, тэгээ халуурах, тэгээ ерөнхийдөө тийм их сайн одоо би ерөнхийдөө л их муу байгаа юм шиг тийм мэдрэмжүүд төрдөг. Харин одоо бидний туршиж байгаа интерфероны тухайд бол энэ бол илүү их нөгөө зөвхөн илгэн дээр очиж үйлчлдэг тэр нөгөө рецепторууд нь болохоор илүү их илгэн дээр байдаг учраас илгэн дээр нөгөө сонгомл үйлчлэгтэй учраас энэ гаж нөлөөнүүд нь бол буурахаар харагдаж байгаа. Өмнө хийсэн судалгаанууд дээр бол энэ нөгөө ижлэхэн гаж нөлөөнүүдийг гарч байгаа тухайн бол илүү их буурж байна гэсэн ийм байдалтай харагдаж байгаа. And with regards to TAF, it's just a new form of delivery of tenofovir. So it's the same drug at a much lower dose. And the idea is for patients that have problems with their bones or with their kidneys, it is a safer drug. So that's why it was developed. But TDF itself is a very safe and extremely effective drug. So one of the things that's curious is that we have a really high prevalence of vitamin D deficiency. So I guess that probably has an effect. Таны түрүүний хэлж байгаа тэр нөгөө TAF гэдэг эмийн тухайд бол энэ чухамдаа л яг нөгөө TDF гэдэг байгаа бол ижлэхэн юм. Гэхдээ тэр нөгөө дозных нь тунгийн хувьд бага хэмжээтэй тунтай. Тэгээ илүү их нөгөө одоо нөгөө өвчтөнд хүрэх нөгөө юу нь илүү их одоо хүрэх чадвар нь илүү их гэх юм да. Тийм болохоор энэтэйгээ холбоотойгоор тэр ясан дээр гарч байгаа болоод нөгөө бөөрөн дээр гарч байгаа гаж нөлөөнүүд нь буурна л гэсэн үг юм. So when you're going to get approved in terms of the TAF was filed in January of this year. So it should be approved in the United States towards the end of the year and in Europe very close to that. I don't know when it will be approved in Mongolia, but I expect it to be available here the same way TDF became available. Америкт бол TAF батлагчийн юу нөгөө ихэнх бичиг баримтууд нь бол энэ оны 1 сард өгөгдсөн байгаа. Тийм болохоор ерөнхийдөө энэ оны сүүл гэхэд батлагдах ба. Тэгээд нэг их удалгүйгээр бол бас Европын холбооны улсуудад батлагдах ба. Харин Монголын тухайд бол би сайн мэдэхгүй байна. Магадгүй нөгөө чиноповир батлагдсантай ялгаагүй л одоо бас ойролцоо явцтай байх болов. Those are difficult questions. When will the drug be approved? Our hope would be as soon as possible, but we have to, again, prove that it will work as we see in a large number of patients and to satisfy the regulatory authorities. Батлагтаад ингээд нөгөө зах зээл дээр гарахын тухайд бол бидний хүсэж байгаа болохоор хамгийн хурдангаараа байхыг хүсэж байгаа. Гэхдээ нөгөө талд бол заавалчгүй тэр нөгөө үр дүн сайтай тэгээ олон хүн дээр туршилт хийгдсэн байх хэвээр үр дүн сайтай байх хэвээр энэ бүхнийг бол харуулсан байх хэвээр. With regards to the price, right now we don't know how much it's going to be. There are several factors that impact that. One of the good things about running studies in Mongolia is that patients can have access through clinical trials. Later, if we have a successful approved drug, our goal is to bring it to the countries where the disease is a big problem. Үнийн тухайд бол яг одоо хэлж мэдэхгүй ягаад тэгэхээр үнэн нь бол өөрөө зөндөө олон одоо факторуудаас хамаарч тодорхойлогддог. Тийм болохоор тэн дээр бол яг одоо хэлэх юм алга байна. Монголын тухайд
клиникийн туршилт энд одоо хийгдэх юм бол яг клиникийн туршилт хийж байгаа учраас бас тэр хэмжээгээр хүмүүс бас тэрэнд оролцох боломжтой болно. Нөгөөдөгөр болохоор им одоо ингээд үнэхээр амжилттай байгаад ингээд батлагдах юм бол эргээд энэ нөгөө илүү их өвчин илүү их байгаа газруудтай бол хамгийн түрүүнд орж ирнэ гэж үзэж байна. There are things that are outside of our control, and one of those is what the regulatory agencies want. What I can tell you is our objective is to have conversations with the US FDA early next year to set up a path for registration. And that would normally take at least 2 years. You would have a year of study, and then it takes them about a year to review. Could be less because there's nothing for the disease. So at a minimum, we're looking at 2019, and it's probably a realistic time frame. It takes time to develop drugs. Яг одоо хугацааны тухайд бол зөндөө олон одоо бидний контролд байхгүй зүйлсээс хамаардаг учраас яг хэлэхэд хэцүү. Гэхдээ бидний тухайд бол дараа жилийн ихээр одоо 2017 оны ихээр Америкийн хүнс хоолны агентлагтай ямарч байсан уулзахаар ингэж төлөвлөж байгаа. Тэгээд ийм нэг уулзалт болсноос хойш хөвчлэн бол нэг 2 жилийн хугацаа болж ээж бол ийм батлагддаг гэж үздэг. Тэгэхээр нэг 2019 гээд он гэж хэлэхэд энэ бол бас нэг нэлээд тийм боломжтой хугацаа гэж бодож байгаа. So the second part of the results, I mean, they're ongoing, but we see that everybody has a drop in the virus. And some patients are becoming negative. As far as selection criteria go, they are quite liberal in a sense. The patients have to have some characteristics, of course, and the one thing that we're not doing right now is to test the drug in patients with very advanced cirrhosis, because that can only happen as a second part of the program. That's part of the regulations, if you will. Яг одоогор бол тэр нөгөө үр дүнгууд бол яг тэр туршилтанд орсон хүмүүс бүгдээрээ вирусийн тоо буухын хувьд бол буушсан байгаа. Зарим хүмүүс нь бол вирус нь бүр нөгөө тоологдохгүй ингээд болчихсон байж байгаа. Хүмүүсээ сонгохын тухайд бол яг одоогор бол тэр нөгөө сонголтын критерий нь нэлээд тийм чөлөөтэй гэж хэлж болохоор байгаа. Гол оруулахгүй байгаа хүмүүс болохоор циррозын одоо нөгөө циррозын хүндрэл ихтэй цирроз нь илүү их хүндэрч гисэн энэ хүмүүсийг оруулахгүй байгаа. Энэ нь бол ерөнхийдөө одоо дараагийн шатанд судлагдах хэрэгтэй. Энэ нь нэг талаасаа бол нөгөө цаад хууль дүрмийнхаа дагуу бас ингэж явах хэрэгтэй байгаа. Delta is present in different amounts in different parts of the world. Very high percentage of people with hepatitis B here have it. Other parts of the world, instead of being 60% of the hepatitis B, it's maybe 5% of the hepatitis B. Хепатит Д-ийн тухайд бол одоо дэлхийн дээр тархалт нь янз бүр байдаг. Одоо жишээлбэл Монголд одоо Б-тэй хүмүүсийн мань бараг 60% нь ингээд Д-тэй халдвартай байхад зарим газар бол энэ Б вирусын халдвартай хүмүүсийн 5% ч юм уу одоо илүү их бага хэмжээтэй ийм халдвартай байдаг. Lonafarnib is not a natural product. It's actually one of the first and best examples of so-called rationally designed drug, where we knew the crystal structure of the target and we designed a molecule to specifically attack that target. Бидний яриад байгаа энэ Lonafarnib болохоор өөрөө тэр нөгөө байгаль дээр шууд олддог ийм бодис бол биш. Энэ бол нөгөө
синтетикээр гаргаж авсан тийм бодисуудын хамгийн одоо ихний их том жишээнүүдийн нэг нь яг гэвэл одоо тэр яг нөгөө үйлчлэгч байгаа мэдээд тэр байдаа зориулаад тэр молекулыг зохиож бүтээгээд тэгээд тэрүүнийг гаргаж авсан ийм бодис байна. The generic tenofovir is actually the same product as Viriat. Basically, Gilead has transferred the technology to generic manufacturers, and that's what you get with the myelin product. So it's the same, exactly the same thing. Тэр нөгөө энэхийн гэдэг ерөнхий нэршлийн энүүнийг бол энемиг бол Gilead гэдэг компаниас тэр үйлдвэрлэж байгаа myelin гэдэг компанид нь технологиг шилжүүлээд өгчихсэн юм байгаа. Тийм болохоор энэ хоёрын хооронд л зөрөө гарах юм ерөөсөй байхгүй. And unfortunately, tenofovir does not work for the Delta virus. It's specific for the B virus. Tenofovir-ийн тухайд бол яг B-ийн эсрэг зориулалттай болохоос Ш-ийн эсрэг зориулалтын нэг үйлчлэл байхгүй. D needs the B, and if the B completely goes away, then the D will eventually go away too. The problem is that doesn't happen very often, and even if the B goes away by the virus test, the B can still be integrated into the liver and still make some B proteins, and it's those B proteins that Delta needs. So even if the B virus isn't being produced, just these small amounts of B proteins will allow the Delta to continue. Хэрвээ B вирус нь одоо B-с бүр мөсөн устчих юм бол D нь бол одоо дагаад устчих юм. Тэгэхдээ энэ D вирус ингэж нөгөө B-с бүр мөсөн устгах нь бол одоо их маш бага тохиолддог. Тэр нь юу гэхээр одоо ингээд B-ийн эмчилгээ хийгээд B-ийн тэр вирусийн тэр идэвхжил нь ингээ байхгүй болчихсон ч гэсэн тэр бета холбоотой тийм нэг уургууд бас илгэн дотор нь ингээд бэж идэг. Тэгээд тэр уургууд бэж явах тохиолдолд D нь бол бас л ингээд үсч үрчээд ингээ явж явах боломжтой байт юм аа. That's a very important question. Until recently, one of the indications for a course of interferon for hepatitis B was exactly for young women that wanted to get pregnant. So you would treat and then hope that the patient would respond and then get pregnant. There are a number of things that we can do to prevent transmission. Those include tenofovir. There is a big study that is coming out in the most important medical journal in the world. You can do immunoglobulin, so it's antibodies when the baby is born, and you also give the vaccine. Энэ л нэгэн тийм чухал асуулт байна. Тэгээд саяхан болтол бол B вирусын халдвартай залуу эмэгтэйчүүдэд бол пег интерфероны эмчилгээг нөгөө төрүүлж хийгээд интерфероны эмчилгээ дууссаны дараагаар интерфероны эмчилгээ нь үр дүнтэй болоод тэгээд нөгөө тодорхой хугацаанд хүлээж байгаа жирэмсэн болохыг зөвлөдөг байсан. Гэхдээ одоо удахгүй саяхан шиг нөгөө эхнийх нь юунд гарсан байсан л да. Тэр нэлээд том судалгаа гарч ирсэн байгаа. Тэрний үг гэхээр tenofovir-оор бас эдгээр хүмүүст эмчилгээ хийх боломжтой гэсэн ийм судалгаа гарч ирж байгаа. Тэр нь бол одоо нэг хамгийн түрүүний вирус дамжихгүй байхыг нөгөө хамгаалах арга гэсэн үг.
яг манай Монголын тухайд бол энэ чинопавир эсвэл тэлбиүүдийн гэдэг хоёр эмийг аль нэгийг 6 нөгөө жирэмсэн болоод 6 сартаагаас нь хойш уг нь бол хийнгээд нэлээд тийм тодорхой зааврууд байгаа. Хоёр дахь арга нь бол хепатитын Б вирусийн иммуноглобулин гэдэг тийм тарьдаг уурга байдаг. Тэрүүнийг нөгөө жоохон хүүхдэн төрөнгөд дөнгөж төрж явахад нь тэр тариа хийгээд тэр халдах магадлалаас бол бууруулах юм боломжтой. 3 дугаарт нь болохоор зэрэг вакцины төрснийх нь 24 цагийн дотор хийн гэсэн юм юунад байдаг. Яг манай Монголд бол яг энэ нөгөө ихээс хүүхдэд дамжиж байгаа халдвар яг хэдэн хувьтай ямар байгааг нь бол судлаагүй байгаа одоогор. Гэхдээ одоогор манай эмчнэрийн хэрэгжилж байгаа нөгөө заавар юу гэхлээр хэрвээ Б вирустэй гээд онцлогдсон тохиолдолд Б-ийнхаа вирусыг тоглох ёстой, E антиген үзүүлэх ёстой. Тэгээд хэрвээ яг жирэмсэн болчихсон тохиолдолд нөгөө жирэмсний 6 сараас л зөвхөн эмчилгээ хийх боломжтой байна. We know that if you give the vaccine and the immunoglobulin to the baby at birth, you can prevent vertical transmission of B, and that should also work for D. Яг нөгөө БД-тэй хүмүүсийн тухайд бол бас энэ жоохон тийм амархан асуулт биш. Яагаад тэгэхээр хамгийн түрүүний гол зөвлөх юм нь юу гэхээр тэр БД-тэй жирэмсэн байгаа тохиолдолд заавалчгүй илүү тийм тэр хоёр өвчин маань хэр зэрэг явж ийн өвчний түвшин юу болж ийн гэдгийг сайн хянаж авах тийм эмчийн хэмнэлтэнд байх хэрэгтэй. Хүүхдтэй халдвар дамжихаас сэргийлэхийн тухайд бол Б вирус дамжихгүй байгаа тохиолдолд угаасаа Д мэн дамжихгүй. Тэгэхээр зэрэг одоо бидний мэдж байгаагаар юу гэхээр Б вирус дамжих эрсдлийг хамгийн бууруулж чадж байгаа юм бол тэр хепатитын Б вирусын иммуноглобулиныг тарих, дээрээс нь нэмээд вакциныг хүүхдэд нь хийх энэ хоёрыг тарьж хэрэглэх нь зүйтэй. Тэгэхээр ерөнхийдөө яг төрснийхөө дараа бол хүүхдэд энэ хоёрыг тариулах нь зүйтэй. That's with regards to lonafarnib and tenofovir. What we have seen, and we had a study presented, is if you control the Delta virus, the B will come up in most patients. So tenofovir or entecavir would be required. And I think you had also a question about interferon. And what we're doing is we're developing both drugs. And we're developing them in parallel, but also exploring the combination. What we want to do, and the question that the gentleman asked there is very important for that, is to identify which patients will need the oral drug, which patients will need the new interferon, and which patients will need the combination. Яг lonafarnib туршиж байгаа эмийн тухайд бол lonafarnib-ийг tenofovir юм эсвэл entecavir гэдэг Б-ийнхаа эмтэй бол хавсарч хэрэглэнэ гэж бодож байгаа. Ягаад гэвэл Д вирус маань ингээд нэлийн багасаад ингээд контролд ороод ирэхлээр зэрэг баг байсан Б маань дахиад гараад ирдэг. Тийм учраас энэ хоёрыг бол цуг хэрэглэхээр ингэж харагдаж байгаа. Интерфероны тухай түрүүн тэр хүн асууж ирсний тухайд бол яг ямар хүнд нь одоо интерферонт хэрэгтэй, ямар хүнд нь болохоор зөвхөн lonafarnib нь хэрэгтэй, ямар хүнд нь тэр хоёр эмийг хоёулангийн нийлүүлж хэрэглэх хэрэгтэй гэдгийг бол одоо энэ туршилтуудаар л ерөнхийдөө гарч ирэхээр ингэж харагдаж байна. With regards to interferon, BEG interferon is the only drug to date, the only approved drug that has been shown to have an effect in Delta. So for all of our studies that are being planned, many physicians ask us, I have a patient that is on PEG interferon, should I stop? What do I do? And what I always answer is, no, you started a course,
you finish the course, because you may not need to do anything after that if you are one of those that have a sustained response. And I'll talk about this in a moment. Пегинтерфероны тухайд бол одоо угаасаа манай одоо байж байгаа дэгийн эсрэг ганцхан одоо батлагдчихсан байгаа ганцхан эмчилгээ нь бол пегинтерферон. Биднэрт бол нөгөө эмчнэр их асуулт тавьдаг. Тэр нь юу гэхээр пегинтерфероны одоо ингээ хэрэгжилж байгаа өвчтнүүдэд хэрвээ энэ клиникийн туршилтанд оруулахаар бол пегинтерфероноо зогсоох уу эсвэл яах уу гэдэг асуултууд бол биднэрт маш их ирдэг. Энэ нь бид нар юу гэсэн хариулт өгдөг вэ гэхээр пегинтерферон нэгэнтээ эхлээд явж байгаа бол тэрүүнийгээ дуустал нь хэрэглээд тэр нөгөө цөөхөн ч гэсэн нөгөө пегинтерферон үр дүнтэй байдаг группийн хүн байх юм бол өөр ямар нэгэн нэмэлт эмчилгээ шаардлагагүй учраас тэрүүнийгээ бол хийлгээд ингээд дуусгах хэрэгтэй гэж үздэг. And with regards to the skin question, antihistamines are not contraindicated in patients with chronic viral hepatitis. It could just be, that we all get something on our skin at any point in time. There are some skin conditions associated with viral hepatitis B, so that needs to be checked. But there is no problem with taking antihistamines if you have chronic hepatitis. Тэгээд түрүүний нэг асуусан арсан дээр гарч байгаа юмны тухайд бол аллергийн буюу антихистамины эмчилгээг бол вирус хепатиттэй хүмүүст хоригдсан зүйл байхгүй. Тийм болохоор хэрэгжилж болно. Тэгвэл зарим тохиолдолд нөгөө эдний тэр хепатит вирус хепатитээс хамаарат бас арсны өвчлүүд гарах боломжтой тохиолдлууд байдаг учраас тэрнийг бол шалгаж яг нөгөө зүгээр тийм аллерги гарч байгаа юм аль эсвэл элэгний холбоотой мүү гэдгийг нь бол харж идэх ёстой. Түүнээс биш тэр антихистамин хэрэглэхэд бол татгалзах зүйл байхгүй. Thank you all very much. Thank you all very much for coming. Thank you. It's great to see patients taking care of themselves and really interested in their disease and working with their doctors. That's what we want to see. Тавханд баярлалаа. Тэгээд та нартай болоод одоо Монголд нөгөө туршилт хийгээд тэр шин нэмнүүд маань гарч ирээд ингээд улам амжилттай ажиллана.